Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 14-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нэгтгсэн хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хууль тогтоолын төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 11-р сарын 4-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгоор шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо 2021 оны 11-р сарын 9-ний өдрийн хуралдаанаараа Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нэгтгсэн хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу явууллаа. Байнгын хороо хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 42-р зүйлийн 42-2-3 заасны дагуу Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нэгтгсэн хуулийн төслийн 1-р зүйлд гаргасан зарчмын зөрүүтэй санал нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж дэмжигдсэн боловч байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь дахин санал хураалгах шаардлагатай гэж үзэж хуулийн төслийн 1-р зүйлийн 1-р нэгдэх заалтын эдийн засгийн хөгжлийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд хүн амын өсөлтийг дэмжих хүний хөгжлийг хангах нэгдсэн бодлого гэж өөрчлөлт найруулах мөн хуулийн 1-р зүйлийн 2-р заалтын захим хөгжил харилцаа холбооны сайдын эрхлэх асуудлын хүрээнд мэдээллийн технологийн салбар хүний нөөцийн хөгжил доктортой хөдөлмөр эрхлэлтийг дэмжих асуудал гэж өөрчлөлт найруулах зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Түүнчлэн Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-2-1 заасны дагуу хүн амын нутагшилт суурьшлийн ерөнхий төлөвлөлт гэж хуулийн төслийн 1-р зүйлийн 1-р заалтын эдийн засгийн хөгжлийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд нэмэх зарчмын зөрүүтэй саналыг ажлын хэсгээс гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хууль тогтоолын төслийн хүрээнд Монгол улсын ерөнхий сайдын эрхлэх асуудлаас гендерийн хөгжлийн асуудлыг хасаж хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдын эрхлэх асуудал нэмэхээр оруулж ирснийг улсын хурал 2021 оны 11-р сарын 4-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар ерөнхий сайдын эрхлэх асуудалд хэвээр үлдээх зарчмын зөрүүтэй санал дэмжигдсэнтэй холбогдуулан гендерийн эрхтгэгш байдлыг хангах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хууль санаачлагчдын буцаах тухай улсын хурлын тогтоолын төслийг нэгдсэн уралдаанд оруулахын зүйтэй гэж хуралдаанд оролцсон гишүүдийн олон хүзлээ. Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нэгтгсэн хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хууль тогтоолын төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн танилцуулга төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нэгтгсэн хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хөрөнгө оруулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт оруулах тухай, бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай, харилцаа холбооны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, өргөн нэвтрүүлгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, радио долгионы тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, цөмийн энергийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хүүхэд харах үйлчилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, тогтоолын хавсралтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгоор оны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хэлсэн шийдвэрлэж хууль тогтоолын төслүүдийг эсэлэн баталж өгөх та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан байна.